сайн байна уу? Дэрмэн Корея телевизийн Дэрмэн байна. Тэгэхээр та бүхэн энэ жил одоо Оскарын шагнал гардуулах ёслыг үзсэн байх гэж бодож байна. Тэгэхээр энэ жилийн Оскарын шагнал гардуулах ёслол дээр одоо Солонгосын Кисэнчүн буюу одоо Parasite гэдэг кино одоо их тэргүүлсэн байгаа. 6 төрөлд нэр дэвшээ, тэр дундаас 4 төрөлд нь одоо шагнал авсан байгаа. Одоо шилдэг найруулагч сан, шилдэг бүтээл сан, шилдэг зохиол, тэгээд шилдэг гадаад кино гэсэн одоо 4 төрөлд. Тэгэхээр одоо энэ жил одоо Оскарын шагнал гардуулах ёслол дээр Солонгос кино одоо төрүүлсэн одоо энгийн үзэгдэл биш буюу 92 оны турш одоо ямар ч гадаад кино шилдэг бүтээл авч байгаагүй. Тэгээд тийм учраас одоо Солонгос кино буюу Солонгосын Кисэнчүн буюу Parasite гэдэг кино одоо анх удаага тэр Солонгосын Кисэнчүн буюу Parasite гэдэг кино одоо тэр түүхийг шинээр бичсэн байгаа. Тийм ч учраас одоо Солонгост ч гэсэн одоо дэлхийд даяар одоо тэгээ онцгой үйл явдал гэж ярьж байгаа. Одоо Кисэнчүн буюу Parasite гэдэг киноны найруулагч нь Пүнжүно гэдэг найруулагч байгаа. Тэгээд Пүнжүно найруулагчийн хийсэн кинонууд нь одоо үнэхээр сайн хийгдсэн гоё кинонууд байдаг. Тэгээд та бүхний бидэх Аратан буюу Квэмер гэдэг одоо киноны найруулагчаар бас ажиллаж байсан. Тэгэхээр Пүнжүно найруулагчийн хэлснээр бол өмнө нь хэлснээр одоо Оскарын шагнал гардуулах ёслолын зөвхөн орон нутгийн шагнал гардуулах ёслол гэж бас одоо хэлсэн байгаа. Яг тэгэхээр одоо миний мэдхээр одоо Оскарын шагнал гардуулах ёслол дээр одоо гадаад кино шагнал авч ирсэн тохиолдол үнэхээр цөөхөн байдаг. Тэгэд одоо Холливуд тэгсэн одоо тиймэрхүү бүтээлүүд Оскарын шилдэг бүтээлээр тодордог одоо тиймэрхүү тохиолдол үнэхээр байсан. Тэгээд одоо тиймээс ч тэр тэгээд Пүнжүно найруулагчийн хэлснээс болоод ч тэр одоо энэ жил одоо гадаад хэл дээр Солонгос дээр хийгдсэн Солонгос кино буюу гадаад хэл дээр хийгдсэн гадаад кино одоо Оскарын шагнал гардуулах ёслолоос одоо шагнал авсан. Тэгээ одоо үнэхээр онцгой тохиолдол гэж яригдж байгаа. Тэр Пүнжүно найруулагч маань одоо шагнал авч би өнөөдөр уух бэлтгэл бүрдчихлээ. Өглөө болтол уунаа гэсэн одоо тэгж хэлсэн байгаа. Тэгээ яагаад ингэж хэлсэн бэ гэхээр одоо солонгосчуудын хөвчлэн хэрэглэдэг үг буюу 아침까지 마실 거예요. Одоо өглөө болтол уунаа гэсэн. Тэгэхээр одоо Солонгост одоо ямар нэг онцгой тохиолдол гарсан үед одоо 아침까지 마실 거예요. өглөө болтол уунаа гэж бас хэлдэг тохиолдол бас заримдаа байгаа. Одоо түүнээс гадна одоо Пүнжүно найруулагчийн одоо сэтгэл хэлэхтэй хэлсэн үгнүүдийн нэг нь одоо 가장 개인적인 것이 가장 창의적인 것이다. 가장 개인적인 것이 가장 창의적인 것이다. одоо тэгж хэлсэн байгаа. Одоо энэ юу гэсэн утгатай үг вэ гэхээр хамгийн хувийн энгийн зүйл нь хамгийн шилдэг бүтээл буюу тэгж хэлсэн байгаа. Одоо энэ үгийг хэлсэн үнэн одоо Пүнжүно найруулагчийн хамгийн дуртай одоо найруулагч буюу Мартини гэдэг одоо найруулагч байгаа. Оскарын шагнал гардуулах ёслол дээр одоо Пүнжүно найруулагчтай цуг одоо нэр дэвшсэн найруулагчтай нэг. Түүнээс гадна Пүнжүно найруулагч бас одоо өөрийнхөө авсан шилдэг найруулагчийн одоо шагналыг одоо бүгдэнд нь адилхан ингэж хэдийсээ хуваагаад тарааж өгмөр байх хвчлээ одоо хөгжилтэй сэтгэлдлүүд бас ихсэн байгаа. Тэгэхээр Кисэнчүн буюу Parasite гэдэг кино маань одоо Оскарын шагнал гардуулах ёслол дээр шагнал авснаар одоо гадаад кинонуудад ч гэсэн одоо Оскарын шагнал гардуулах ёслоос шагнал авч болох тиймэрхүү боломжууд нэгдэж байгаа гэсэн үг. Тэгэхээр миний хувьд ч гэсэн одоо Монгол кино урлаг маань сайн хөгжөөд одоо гоё хийгдсэн кинонууд маань Оскарын шагнал гардуулах ёслоос бас шагнал авахыг үнэхээр хүсэж байна. Одоо кинонд дуртай, кинонд таартай та бүхэн гэсэн одоо Пүнжүно найруулагчийн одоо Кисэнчүн буюу Parasite гэдэг киног үзээд дахиад нэг Пүнжүно найруулагчийн хэлхийг хүссэн
утга санааг дахиж нэг тунгааж бодохыг хүсье. Тэгэхээр Бөмжөөн найрлагчийн хэлснээр ч гэсэн одоо киноны төгсгөлд кино дуусгаар одоо та бүхэн ямар нэгэн зүйлийг тунгааж бодохыг хүсье гэж бас хэлсэн байгаа. Тэгэхээр дахиад нэг удаа Ксенжон буюу Parasite кино үзээрэй. Тэгэхээр өнөөдрийн бичлэгийг энэ үрээд дуусгая. Тэгээд та бүхэн одоо манай Dream on Korea TV-ийн сувгийг лайк дараад subscribe хийгээрэй. Дараа дахин уулзалтаа баяртай.